сэтгэлээрс байдгийн бол одоо нэг аяг осоо өгүүлж буйна бай. Доо би одоо их завж байна. Би цагуй байна. Би захаа амрах хэрэгтэй, хэвтэх хэрэгтэй гэх юм тийм суу. Та нар өвөрсөн нэг юм сорох хэрэгтэй. Аа, 3 хүн явж болохгүй шүү. 2 хүн яв. 2 хүн явбал нэг нэгэндээ ханаас болоод бүр тэр хүчээс газар хүрнэ. Би энэ жаргажсан жаргалын хүнээ зовлон дээр даагч болохгүй. Тэгэхгүй өөрийн Монгол гэсэн энэ үндэстэй мартаж болохгүй. Сэтгэлээс зөвийн бодвол зөвийн хэлн зөвийн кийн тийм ээ. Тим шиг одоо сэтгэл дотор нь одоо сайхан зөв байх ёстой гэж бодож байна. За сайн байцгаана уу. Намрын надгар сайхан өдрүүд эхэлж байна. Шинэ хөгжлийн өрөөтэй бодиг подкаст энэ удаагийн дугаараа та бүхэнд хүргэхэд бэлэн боллоо. Удахгүй хичээлийн шинэ жил эхэлж хүүхдүүд маань хичээл сургуультай шамдан орох цаг хугацаа болж байгаа юм аа. Ингээд Монгол оронд морилж байгаа ажээ гэгэнт нэг та бүхэнтэй уулзах гэж байна. За, сайн явж байна уу гэнтэй. За, сайн яваад ирсэн та сайн байна уу? Сайн байна. За. За, таныг Монгол оронд морилж ирээд хүүхдүүдийн тэтгэлэг мөн одоо ахмадын хөгжлийн төвөө нээж олон сайхан буянтай үйлийг Монголчууд бид бүгдээрээ харж таны буян даган байж байна. Ингээд бидний урилгыг бүлээн авч өнөөдөр ярилцахаар ирсэн танд маш их баярлалаа. За баярлалаа. Ингээд би ихний асуулт танаас асууя гэж бодож байна. Таны мэдсэн төвдийн Амдоо нутаг Долон нуурын одоо үзэсгэлэнтэй сайхан газар ха тухаа та дурсан яриач мөн одоо таны ээжи Ажээгийн тэн богд зонхвын одоо аавыг төрүүлсэндээ ихэд баясаж сэтгэл нь одоо догдлон уулж байсан тэр ээжийнхээ талаар та дурсаад ингээд яриага эхэлье гэж бодож байна. За, за. А одоо Лусан Жанцгой мэдж байгаа. А би бол одоо Гүмбүн Кидийн Эзэн Намгайгийн суудаг 1950 онд төрсэн хүн байгаа. А бидний миний нутаг бол одоо Дээд Монгол гэдэг Хөхнөрийн Дээд Монгол хүн гэдэг юм аа. Би бас Монгол айд, Монгол гэр төрсэн хүн юм аа. А миний аав ээж бол бүгдээрээ одоо малчин хүн. А тэгээд би 2 настай би 50 он төрсөн. Тэгээд одоо 2 настай байх дээр Гүмбүн Кидээс одоо лам нар ирээд одоо 7 дугаар ажаг игэн хойт дүрийг одоо игээд хаагаад манай хошуунд ирсэн. Бидэн бол хошуут Монгол гэдэг. Манай хошуунд ирээ. Манай хошуу нэрийг бол Бээс хошуу гэдэг юм аа. Хөхнөрийн 24 хошууга байгаа. Бидэн бол Бээс хошуу нөхөн. Тэгэхэд бас Күүхтийн нэрсийг цоглуулад аваад тэгс юм аа. Тэгэд миний ээж бол би багнаас бүр одоо натыг хаартай. Одоо ээж гэд одоо монголч ус дандаа ээжийн тухайг дуудуулдаг одоо бүр ээжийн тухайг зөндөө ярьдаг ш та. Ээж шиг ачтай хүн байхгүй. Би уулч адилхан да. Ээж нь бас дандаа санди ээж бол над их ачтай байгаа. За баярлалаа гэгэнтэй. Мөн одоо таны 2 настайгаас гигантний хойд дөрөө тодруулагдаад тэгээд альва зүйлсийн учрыг сайн мэдэхгүй байхдаа ээж авах хамт Гүмбүн Хийд дээр очижсэн гэж би таны дуртал ном дээрээ уншижсэн. Гэтэгээ зэрэг та дээр өөрийнхөө шавлан сууж байсан алдартай сайхан Гүмбүн Хийдийн талаар бас дурсан ярьж өгвөл сонирн байх болно. За Гүмбүн Хийд гэдэг юм одоо монголчууд дандаа их явдаг. Бас монголчууд одоо утаа гүмбүн гэвэл шууд айлгна. Гүмбүн Хийд гэвэл хаана байдаг вэ гэдээ бас ойлгохгүй тийм байж та. Одоо дээд үед бол монголчууд утаагаар дамжаад игээд мөргээд одоо гүмбүнд явна. Гүмбүнгаас одоо ласт явдаг юм байлгүй да. Тийм болох нь утаа гүмбүнгаа мэддэг. Утаа гүмбүн хоёул бол тус тустай байдаг. Гүмбүн Хийд бол одоо зөнхөө богд яг одоо төрсөн газар нь байгаа. Тэгээ зөнхөө богд бол та мэдж байгаа одоо манай шарын шашинна тэргүүн. Тэгээ зөнхөө богд төрсөн газар бол тэр 600 жилийн өмнө байсан малчин газар байсан юм аа. Тэгээ зөнхөө богд төрээд тэнд одоо их сайхан усаа тийм одоо бэлэг дэмбэрлэл одоо тийм утга гараад ирсэн. Тэгсэн дараа тэр нэг зандан мод ургасан. Тэгээ зандан мод нь ургасан дээр бол одоо зөнхөө богд өрөө нь одоо захаа бичээд одоо энэ тэгээ суурга бариул сайн байна гэхдээ суурга бариад одоо тэн дээр их алтан дэвэртэй
лаган бариад, дуган бариад. Тэгээд одоо гүмбүм гэдэг одоо түм нь одоо 10,000 одоо 100,000 гэсэн да 100,000 бурхан гэсэн ийм нэртэй гүмбүм гэдэг төвдэр ч та ийм нэртэй болоод гүмбүм хийдэг ийм болсон юм аа. За одоо гүмбүм хийдэг хамгийн гайхалтай сайхан бидний мөрөх цостой одоо дэлхийд одоо нандин тийм одоо шүтэн юу байна вэ? Одоо гүмбүм хийдээр бол шүтэн зөндөө байгаа. А онцгой одоо гүмбүм хийдээр юу ангах хэрэг гүмбүм хийд бол одоо гэтийн одоо эн коммунистын одоо юу хийсэн ч одоо энэ соёлын одоо хувьсгал болсон тэр үед бол одоо баг одоо кид сум гэ бүгдийн нураагаад одоо алга болгочихсан гүмбүн кид бол тэр үед тухай үед бол арай одоо үлдээт одоо их бас сайхан нураасан да тэгтээ одоо гол гол нандин шүтэн бол бүгдэн байгаа одоо а яг одоо би сая хэлжсэн зөнхөө богд төрсөн газар дахиад босгосон одоо суурга байгаа алтан дээвртэй дуган байгаа тэр юм нь бол тэгээ гүмбүм кид төр бол одоо лам нар их байсан юм а нэг сард нь бол баг нэг 7000 лам ч байсан гэж хэлдэг одоо би бидний багтаа нь бол санах дээр 3800 лам байдаг гэж хэлдэг. Тэр дотор бол монголчууд монгол лам нар бас зөндөө олон байдаг. Монгол лам нар бол одоо голдуу өөр монголоос ирдэг. Тэгээд бас халах монгол одоо төва одоо буряат одоо халмиг монголчууд бас байдаг юм байлгүй да. Тэгэхэд монголчуудын нэг онцгой юу ангах дээр одоо бүгдээрээ нам үздэг. Одоо чүрийн нам одоо чүрийн нам бооч бас одоо эмч болдгийн бооч одоо зурхаач сурдгийн боо тийм бол дандаа одоо эрдэмтэй хүмүүс байдаг юм аа тийм болхон гүмбүн кид бол тийм их одоо их шүтэнтэй олон одоо дуунтай олон намтай тийм их мондог сум кид байгаа монголчуусаа явжсэн болох зарим хүмүүс бол мэдэн да тийм ээ би анх 1992 онд гүмбүн кид очижсэн аа тийм тэгэхээр халах гарван гэж байсан сэрдэгийгэнтэй уулзаад мөн одоо л усан гээд хүнтэй хамт сэрдэгийгэний машин цуугаа зээлд одоо хамт очижээ. Тийм гоё тэнд маш гоё сэтгэл төрж исэн би. Түүнээс бас 2-3 удаа очисон. Сүүлийн 10 жил бол гүмбүн хийдэд бол хараахан очиж амжаагүй л явж байгаа. Аа за. Та ажигийгэний одоо 7-р өдрийн хойд дүр гэдэг багх насандаа тодруулж исэн байна таныг. Тэгтээгээ зэрэг одоо хувилгаан тодруулах үст та сүүлд нэгэн хожим одоо ухаан орохтой ч юм уу би ер нь урд дүрийнхэн энэ гигиений хийжсэн ажид үүлийг гүйтгэх хэвээр одоо надны том үүрэг хариуцлагаар ирлээ дээ гэсэн тийм одоо хүүхэд байх үе тийм одоо мэдрэмж төржсэн үү одоо тэрийг зөндөө хүмүүс над асуудаг баруунд одоо барууны одоо Америкийн хүмүүсийн бүчиг одоо Европын хүмүүсийн бүчиг бас их асуудаг юм а та нар одоо гигиен хүнэ хайт дүр гэдэг одоо дээд дүр юу хийж яасан юм санаж байна уу а тийм мэдэх юм байна уу гэдгийг хэлдэг да би бол тийм одоо санаад юм байна тийм их нэвч хэлэх юм алга а тэгтээ одоо бас нэг сони а яг тэр би нэг үлгэр хэлье а би миний дээд дүр бол бүр залуу настай таалуулсан юм а төвд хүн байгаа би бол монгол хүн ш та бид хоёр бол ямар холбоо байхгүй садан төрөл тийм юу ч биш а манай дээд гэгэн бол их эрдэмтэй а тэгээд бүр их ном үздэг байжээ. А манай дээд гэгэн одоо баг настай ном үзэж байх дээр хоёр одоо хамт сурж исэн нэг багшийн нэрийг бол Жаяг багш гэдэг одоо шүүд миний наас болсон монгол хүн байгаа. Банчин богдын багш болсон хүн байгаа. Жаяг багш бас нэг нь Сэрдүг багшгаа бас бидний холын садан төрөл байгаа да. Ийм гурван хүн бүр найз байсан байж. Тэгээ найз болох юм даа тэгээ ном үзэж байх дээр одоо Жаяг багштай Сэрдүг багш бол бас заахан юу юм янз янз юм дээр их сонирхаад ном үзснээс бас тусаар бас орлогын бөөч бас нэг хөжим үжим бөөч бас тийм тийм дээр их сонирхдаг юм байна. Тэхнэн миний дээдгийн болов гагц одоо ном тэр чиглэлээр биш ном биш одоо юм чи үзэхгүй. Тэхэн шомжлаа та нар одоо багтаа нэг ийм сайхан цагийг өрөөгээд одоо ном сурах гэртээ шүү дээ. Эрдэм сурах гэртээ ийм зураад зургам урга одоо зураад одоо юун дээр хийх вэ гэдэг дандаа ийг шомжлаа заана тэгсүүд гинэ. Тэгсэн чинь сүүлд одоо ном тэдэн дуусаад одоо бүр одоо гэвши болоод одоо бүр юу хийсэн ч та тэгсэн дараа одоо тэдэн нэг одоо мандал
хийдэг тийм нэг ёс байдаг юм аа. Одоо та нар одоо монголч ус бол мандал гол мэдэн ш та. Одоо элсийн мандал, дүнчин мандал гэдэг яг хийдэг ш та. Дүнчин мандал хийх дээр тэр хоёр нь багш маань бүр их гар нуурн. Аа тэгээ янз янз бурхан морхон бүр тийм дээр юу байна тэрийг одоо сайхан хийнэ. Тэгээ манай дээдгийн бол дээд дүргийн бол гар нь тийм уран биш юу ч хийж мэдэхгүй. Тэгээ суугаад тэгэхэд заахан харамсдаг юм бо бас хэлсэн гинэ. Одоо энэ урлагийн тухайч бас сурах гэдэг юм байна. А тэр үед та нарыг дандаа шүмжил асуусан миний бас буруу байжээ. Одоо миний хайт төр гэгэн ирдгийн бол урлаганд бас урлагийн хүн байх ёстой гэгээд дандаа игээ ерөөл төвдөг нэ. Одоо тийний нөлөөлсөн буу яасан би бас хар багаас одоо нэг урлагийн тийм сургууль мургууль юу ч сураагүй. Гэтэ би багнаас нэг зург мургал зурх дуртай байдаг уу. Тэгсэн миний багш одоо миний наадс жагыгийн дандаа тэг хэлдэг да. Одоо чи энэ гар заахан уран байсан нь учир нь чиний дээд гэгэн дандаа ийм ерөөл төвснэр чи ирсэн юм аа гэгийг хэлдэг юм аа. Одоо тэр тийм байлгүй даа гэ би зөвхөн зүгээр боддөг. Тэнгээс наа надаа би өврээн дээд гэгэн юу хийсэн тийм санах юм бас хэлэх юм алга байна даа. Би таны номын дотроос уншиж байсан бас нэг удаа номын санд ороод хөөхд байхдаа. Тэгээд номуудыг уншиж үзсэн тэр номнуудыг маш хурдан ойлгож ирсэн гэж. Таны бас урд дүрийн одоо 3 дугаар дүр байна уу 4 дугаар дүрийн Ажагийнтэн бол манай халахын Жавзандаа мотгогийн багш нь байсан байлаа шүү. Тийм байсан. Тэгэхээр та бол монголчуудтай бас дээр үеийн одоо богдуудтай барилгахтай юм хүн байсан гэж ингэж бодож байгаа. Тийм. Тэр одоо би бол 8 дугаар гэдэг ном дээр бол 9 дугаар Ажагийнгээ бас гарч байна. А тэрхэн тэр нэг алдаа гарсан юм уу яасан бэ? Би тэрийг одоо ингэ түүхтэрээс арсан чинь яг тэр цагнд бүр таарах юм байхгүй. Тэрхэн одоо би бол 8 дугаар гэж хэлдэг. Одоо 6 дугаар, 5 дугаар юм бо. 5 дугаар Ажагийн бол нэг эрдэмтэй хүн байжээ. Тэгээд яваад ласт хүрээд ном сураад тэгээд Банчин богттай их холбоотой, Далай багштай их холбоотой их ойрхон тийм найз байсан. А тэр тухай үед тэгээд халахаас одоо өндөр гэгэн одоо дөрөв дугаар өндөр гэгэн байсан бөө ямар гэгэн байсан би тэгээ ялангуяа ирээд Далай багшийг залсан байж. Далай багшийг залаад одоо та халахд морлохгүй юу, ном тавихгүй юу, одоо өндөр гэгэнэ багш болохгүй юу гэгээд залсан байсан байж. Залсан чинь Далай багш тухай үед бүр яруу ажил их байгаа, морлж тахгүй. Тэгээд энэ Ажагийн нэг та яг төлөөлөгдөж яг игээд хэлсэн байх юм байна. Тэгсэн тэгэд тэр дөр одоо Ажагийн чинь халахд ирээд 4 жил суугаад тэгэд бас өндөр гэгэнэ багш болоод тэгэд дүнхүр мөнхөр одоо ингээ заас юм хэлж байна. Тэгэд тэр тухай үед одоо Монголд байсан том багш нар, лам нар бас шавнд ороод их намтай болоод ийм их сайхан холбоотой болно гэх тэр намтралтай тийм төөх байна да. Тийм байлаа. Нэг дөр нь бол болохын Жавсандам ботхтын одоо янзан багшаар байж 4 жил сууж байсан гэд. Ингээд олон гайхалтай зүйлсүүд байна. Тэгээд таны төөхч гэсэн би асуух одоо маш олон асуулт байгаа учраас ингээд бүгд л зэрэг миний бодлоод бол ийш тийш аим салаалж байна. За. Төрөний Зандан моттой холбоотойгоор та бас Зандан модны авч яваад Америкт Блумингтонд байгаа тэр одоо зүүн баруунд байгаа гүмбэн хийд тэр модыг бол суулгаад одоо сайхан тэр таны залж ирсэн мод одоо том мод болж байна уу? Одоо их том мод болсон. Тэр бас сонин шүү. Би одоо 1998 онд одоо улс төрийн асуудлаар өрийн гүмбэндээ суучдахгүй. Тэгэхэд одоо гараад одоо баруунд яваад улс төрийн асуудлаар цагаатлаад одоо Америкт байж байгаа. Тэгэхээр одоо бас нэг ягаад бодсон би Зандан модын нэг үрийг хэдэг аваад явъя гэхэд тэгээд аваад явсан байтгүй юу. Тэгээд тэр Зандан модын одоо үрийг тэр үед бас Америк руу гарахтай нэг модын өрмөр тэж авч болохгүй штэ. Тэрийг одоо яах вэ би орхимжийн завсар мавсар хийгээ тэгээд аваад явсан байх. Тэгээд Америкт хүрээд одоо тэрийг сайхан одоо болшруул хийгээ тэгээд одоо дахиад тарсан чинь 7-8 ширхэгээ сайхан ургаад ирсэн. Мэргэжлийн хүмүүс. Тэгэхээр тэрийг одоо тэр Блумингтонд одоо Индианагийн Блумингтон хотод одоо Төвд Монголын бурхан шашинна төвгэ байгаа. Тэр бол бас яг одоо Далай багшийн төрсөн ах
Норбугаагаад одоо тагцэрэн бучигаа бас дууддаг. Норбугаа өөрөө босгосон тийм төв байж. А тэгэхнээ тэр Норбугаа тэр тухайн үед одоо эрүүл мэнд бас тийм сайн биш болоо тэр төвөө явуулж чадахгүй. Тэгээд дэдингийн одоо намайг дуулаад. Одоо энэ сумыг танд огнаа. Одоо танд билгэлж байгаа. Одоо тань хоёр бол гүмбүн хидээс ирсэн юм аа гэдэг. Бас нэг сонин миний багш одоо Норбугагийн багш Норбугаа одоо 50 онд Америкт явсан дараа би тэгэхдээ одоо бүр күүкт байсан ш та. Манай ордонд одоо залаад миний багш болсон юм аа. Тэгээд тань хоёр багш нэг байна, сум хидэн нэг байна. Тэгэхнээр энэ сумыг одоо намайг хэлээд өврэн бариад яваа. Одоо энэ дээр нэг үл үг хэлэх юм юу ангах дээр одоо энэ тавра Монгол хүн болох нь одоо Америкт байсан монголчус одоо халмигчус одоо жишээлбэл Дээд Монгол, Хаар Монгол ямар хүн байж Монгол хүний бас энэ дотор ирүүлэх юм ки Монгол хүн дотроос бас бурхан шашин шүтдэг хүн зөндөө байгаа өөрөө явах газар байхгүй гэхдээ захаа буусан байдгүй юу. Тэгэхэд бид нь тэр үед тэгээд одоо баруунай Монгол гэдгээд бас далай багшаас нэр харилсан. Өвнөн бол төвдийн соёлын төг дуудаж ясны одоо бид нь төвд Монголын бурхан шашин соёлын төг гэдгээр нэр далай багшаа өрөөнд зөвшөөрөөд юм нэр өгөөд тэгээд тэр сум дээргээд тэр зандан модын тариад би 2006 онд тэр сум дээр нүгэд явсан. Тэгээд тэр модын тариад одоо тэр мод бол нэг 5 ширхэг бүр том ургажил байна. Гүмбүнд байх тэр яг ямар ургажсан тэр шиг янз тийм их том байхгүй гэхдээ их сайхан ургажил байна да. Тийм ээ тэр бол богд одоо зонхгийн өөрийн одоо мэндэлсэн газраас гарсан тэр зандан модны үр бол Америкцад ургасан. За нөгөө талаараа бол Монгол хүмүүсийн богд зонхыг бас Монгол гаралтай хүн гэж зарим үнэ хэлдэг. Тийм тийм. Тэгэхээр тэр хүний үүс гэсэн тэр гайхалтай эрдэм ном буйны үүс гэсэн таниар дамжаад Америкт бол үрээ сойж дэлгэрч байгаа. Тэр бол зөвхөн одоо модны үр биш ээ. Тэр бол бидний одоо үйлс зохионгийн одоо үргэлжлэл юм аа. Бурхан шашны одоо ном эрдэм бол дэлгэрч байгаа гэж ингэж билэгдээд тэгээд энэ талаар асууж байгаа юм. Тэгэхээр таны хийж байгаа ажил үйлсийг би үргэж даган баясдаг. Манай монголчууд бүгдээрээ ярьдаг. Гайхалтай зүйлийг хийдэг. Тэр бодисотын тухай бол бид ном уншдаг. Бодисотын явдалд орох уу гэдээ номыг одоо бүгд л үздэг. Тэгэхээр бодисото хүн гэдэг бол өөрийн цаас илүү бусдын тусыг эрхэмлдэг. Тэгтээ заримдаа бодогддог. Тэр олон хүмүүсийн тусыг бодно, тэдний өмнө хариуцлага хүлээнэ гэдэг хэцүү юм шиг л санагддаг. Танд юу гэж бодогддог вэ? Над ч яран тийм байдаг да. Одоо бодисафа гэсэн та сая хэлсэн. Одоо бодисафаг бол бид нэ одоо яаж одоо бурхан сургаал дотор байгаа бодисафа болох хэрэгтэйг одоо өврийн гэд бодох хэрэггүй. Олон нийтгэ төрүүлээд бодох хэрэгтэйг ингээд хэлж байгаа. Энэ бол одоо бурхан сургаал байгаа. Бид нэгийг сурах дээр одоо амархан биш. Бид нэг өглөө босоод нэг цай уулч ямар цай уух уу? Ямар кафе уух уу? Энэ над зохноогүй юу гэд тийм ээ. Тэгээд одоо би өнөөдөр ажилдаа явдаг юм бол одоо төвчрөл их байх юм бүгүй юм бүү. Ямар машин явчихтнаа, ямар номер өнөөдөр явж байгаа гэдээ бас тийм их бодно шүү дээ. Тэр бүгдийн нэг одоо ирэх дээр өврийн төлөө бодож яснаас хүн төлөөгээ их бодохгүй шүү дээ. Одоо бодсафа гэдэг бол яг тэр эсрэг одоо олон нийтийн төлөө, ард түмэн төлөөгээ бодосоод тийм болхоо би бол тийм нэг бодсафа шиг тийм мондог биш та. Тэгтээ над нэг чохлын байсан миний одоо багш дандаа тэгээ хэлдэг. Одоо чи нэг лам болоод энэ лам хүн болоо суугаа. Тэрэл тэр одоо лам хүн болж байгаа бол эрдэмтэй байх ёстой. Одоо та нар бол бас одоо амьдрал дээр саад гараад одоо соёлын хувьсгал гинэ 58 он гинэ одоо бүр хувьсгал хийгээд одоо бүр сум хийдэг хайчсан ш та. Ном одоо эрдэм сурах тийм одоо завшаан байсангүй. Гэтэ лам гэж суучл байгаа. Тэгвэл олон нийт ард түмэн таны хүндлээ суудаг юм аа. Энэ дээд гин одоо хойд дүр бай ингээд мөрөгд юм аа. Энэ мөрөгжсэн учрын юу вэ гэхдээ одоо дээд гин
эрдэмтэй болох нь та нар ч тийм болох гэд бодоод ингээ хүсэлж байгаа шүү. Та энэ хүмүүстэй харилцах хэрэгтэй шүү. Энэ хүмүүс тусграх юм ажил хийх хэрэгтэй шүү гэ дандаа ингээ захаа огд юм аа. Энэ бол над их их чохол. Энийг би дандаа боддог юм аа. Тэгээд одоо би нэг юм аа юг хоод нэг том хийж чадахгүй болч нэг хүмүүсийн төлөө күн намайг хөндлөж ясан энэ учир нь юу их тэр гэгэн хүн гад одоо бүр онцгой одоо тийм хүн байна гэйг хөндлөж байгаа. Би өөрөө бол нэг мэддэг тийм хүн биш. Тэгтээ одоо хүнийгээ хөндлсөн болох хүн күндээ нэг тус хурах юм хаартай юм хийх хэрэгтэйг дандаа энийг бодосоодаг болоод одоо энэ Монголд ч бас ийм сайхан завшаантай болоо нэг юм нэг мэмлиг одоо тийм тэтгэл мэтгэл тийм юм хийсэн юм ажил заахан хийсэн юм аа. Тийм ээ. Бурхны ном дотор бол бусын тусын хэмлэх тухай маш их олон гардаг. Тэг гэгэн хүн гэдэг бол бурхныг оролж байгаа энэ орчлын ертөнцийн дээр бурхан одоо хүний хэмжээстэй илгээсэн хүмүүс яа гэж ингэж болол одоо бурхан шинтэй усаа бид нар итгэдэг. Гэтэл тэр дээр хүмүүс бурханы хийх үүлийг бол хүний хорвоо дээр хийж байгаа гэж боддог. За нөгөө талаар бол ном эрдэм гайхалтай байх нэг хэрэг. За ном эрдмийн гол утга нь бол хүний тусыг бүтээх байдаг. Дээрээд өндөр гэгэнийг бол одоо номлолт их мэрэгэн хүн биш байжээ. Харин одоо донлог хява гэж тэр номын утганд их мэрэгэн хүн гэж яасан гэж. Ягаад гэвэл тэр өндөргийн хийж бүтээж байгаа юм бүхэн тэр бурхан одоо бодисадвагийн хийдэг үүлийг бүтээдэг байсан. Тийм учраас тэр хүн бол бурханы номын утганд одоо мэрэгдсэн хүн гэж. Тэгэхээр бурханы номын утга бол өөрөө бусдын тусыг бүтээх хин өөрөө одоо гол хэрэг юм аа гэж ингэж боддгийн. Тийм. Одоо тэр соёлын хувьсгалын уяар таны намтар натраас уншиж яхад айхтар бэрх үеийн тухай одоо сонсцоод бид нэр хизээж тэр тухай үзэх байтга одоо номын уншигтлаа айдас хүрэхээр тийм нөхцөл ондоор энэ төрөл та явж исэн байдаг. Тэгтээгээ зэрэг заримдаа энэ хорвоо ертөнц төрн уйдмар эндээс ер нь залхмаар тийм бодол төрөх үү? Тийм чи одоо нэг юм төрөөгөө нэг талаас бидний залуу байсан, хоёр талаас одоо өврийн тийм сонгуул байхгүй штэ. Одоо хүмүүс дандаа надаас асуудаг. Та сая яг одоо та асууж яссан тайлхаа. Одоо баруунд явах юм Америкч ус юм бууч бас наад зэрэг тийг асуудаг юм а. Тэр соёлын хувьсгал гинэ одоо тэр их одоо 58 он гинэ одоо тийм одоо 62 онд бас их хоолын одоо хоол байхгүй одоо их одоо хүмүүс өлсөд их гамшиг болсон шүү дээ. Тэр тухай үед та нар яаж тэлсэн, яаж тэр зовлонгаа даасан гэгийг хэлдэг байо. Тэгэхээр би дандаа хэлдэг. Тэр тухай үед нэг талаас залуу байсан, хоёр талаас одоо тэр ямар нэг маань сонгуул байхгүй. Күнд энэ их нөхцөл байх дээр хүмүүс одоо жаргах юм бууч бас сайхан амлах юм буу тоохох юм уусын тимиг бодосоогаад сайхан сурахгүй шүү дээ. Яг одоо өврээнд тийм одоо ямар сонголч байхгүй одоо ямар явах замч байхгүй бол яавалч тэрийн талд одоо хэцээн. Тэгээд бүр сайхан явна. Тийм болоо би өврөө боловч тийм байгаа. Тинээс би нэг мундаг байгаад одоо яах уу яаж бодох уу гэсэн тийм л байхгүй та. Тэгээд адилхан одоо бигээд харахнаа тэр манай багш нар бас их энэ одоо энэ дотрыг дандаа та хичээл нэгэ өөрөө хичээл заахгүй ч тэр хүмүүс кижсэн бүр жишээл болоод тэгэ болж байдаг уу юу тэр лам багш нар юугаа бодож ангах тэр одоо би игээд нэг юм миний толгой дээр ирж ясан энэ зовлон бол нэг хүн над буруу юм хийсэн бишээ тэр хүнэ буруу биш би өөрийн буруу байжээ за би одоо ийм нэг цаг байвал одоо олон нийтийн төлөө би зовоод олон нийт зовхгүйгээр тэр олон нийтийн зовлон юм миний бигаар дамжуулъя гэгээ дандаа игээ яриа суудаг тэгээ бодоо суух нь бүр хөнгөн одоо ямар нэг стресс одоо нэг зовлон байхгүй тэгээ бодохгүй бол хүмүүс бас тэгээ бодно ш та одоо ивлээд чи тэгээ сайхан байж би юу юм болгоход тийгээ бодож суухнаа күнд байдаг. Аа тэр тэгээ бодохгүйгээр оо тэр явах уу тэр миний толгой дээр ирэх ёстой юм аа би өврөө болоо тэр даах ёстой юм энэ бол надад одоо ийм сайхан одоо энэ одоо юг олон нийтийн бачин саадыг одоо дамжуулах ийм завшаан борсон энэ их сайн байна гэгээ бодож суулаа өрийн биен дээр их хөнгөн байдаг ч та. Тэр багш нар дандаа тэгээ хэлээ суудаг тийм болохнаа тэр бас сайхан нөлөөлж байгаа да. Тэрийг сураад оо ийг бодох тэг ингээд гээ суус юм боо. Тэгэхээр хоёр талаас би хаз хэлж яссан бас залуу байснаар нэг тийм тоохгүй. Тэгээд гараад явсан да. Тийм ээ бидний бурхны номон дотор бол нэг зовлон дамдлыг нэн гэж тэр имэйг бол өөрөө зөвөр хүлээж авах. Тэр зүйлийг бол сэтгэл санаа гэдэг бол өөрөө маш их бас чухал юм байна тийм ээ. За тэгтээ таны одоо гайхамшигтай багш нар Жайгигийн багш мөн одоо Жамаага цөлтөмөр авсал гээд Нандагигийн
энэ төргээд олон сайхан багш нарын хадалтаар та нам дотор дурсан байдаг. Тэгэхээр одоо удаан хугацаанд та бодоод багшийн минь одоо хилжсэн үг үргэлж надад одоо сургаал болж одоо таны энэ гахалтай үйл бүгдийч гэсэн тэр багшийнхын сургаал дэмжиж байдаг аа гэж бодож байна. Тэгэхээр та тэр багшаа хилжсэн нэг гой сургаалыг бид нар тэрийг бас мэдэж авах хэрэгтэй байна. Одоо тэр сургаал бол янз янз юм байгаа. А тэр миний одоо бүр над их ачтай а над дандаа багаас бүр игээд хичээл одоо ном заагаад гагц ном заасан биш одоо күн одоо чанар гэдэг юу вэ гэдэг одоо нийгмийн ажил яаж хийх гэдэг гэсэн энэ тухайг бас заасан болоо жаяг багш л байгаа. Тэгэхээр жаяг багш бол одоо заримдаа нь одоо өврийн аав ээж шиг загнана. А тэгээд одоо би надад нэг багтаа байхдаа лам нар бас том лам нар тэр баг банд нараа зоддөг штэ. Намайг зодсон тийм ч би санахгүй л байна да. Тэгтээ их загнаад бид нар бас айдаг. Тэгээд тэр хичээл мичил дуусан дараа бас тоглоод игээд бүр өврийн аав ээж шиг бүр дасчихсан тийм байдаггүй юу. Тийм болохноо тэр ачшин болов би хэзээ болооч мартахгүй л байгаа. А тэгээд тэр хүн хэлдгэн болов игээд хэлж байгаа. Та нар одоо игээд одоо энэ орчин үед одоо бүр их хэцүү байна аа. Тэр одоо соёлын хувьсгал гэдэг юм бооч тэр цагт. Тэгтээ та нар энийг шалтгаан битгий болгоо. Энэ шалтгаан болоод оо би одоо их завж байна. Би цаагүй байна. Би захаа амрах хэрэгтэй, хэвдэх хэрэгтэй гэдэг тэгээ битгий суу. Та нар өөрсөө нэг юм сорох хэрэгтэй. Юу мэдүүлчихс болно. Эрдэм та нар яванда бүрт гэртээ ажил хийж ясан энэ бол давхар одоо та нар мэдсэн сайн байна. Тэгтээ энэ нэг насаар хийхгүй. Одоо та нар бичих сурвал болно. Одоо төвд үзэг сурвал болно. Төвд үзэг сурчдахгүй. Монгол үзэг сурвал сайн байна. Сурчдахгүй. Одоо гитэд үзэг сурчдахгүй тийм болуулч гитэд үзгийн чих сайхан сургаад мэдэх юм хийх гэхтэй дандаа ингээ хичээл заадаг гэдэггүй юу. Тийм болоо бидэн болоо тийм дэр их одоо өөрэн захан сонимоны амших шиг одоо тэр тухай үед бас тэмгэтийн нууцаар тийм номус ном байдаг юм да. Тим номыг омшаад бариа тэгээд тимээр миний хэтэд бас захан сайн болсон тэр үед. Тэр сүлд болов над их тусгуржил байгаа да. Тэр одоо тэр багшийн ач гэж бодож байна. Тэгээ бас нэг нь зүгээр одоо бидний энэ угаар ингэ хэлж байгаа ш та. Миний одоо цутам лагсам гэдэг багш нь болов ингэ зүгээр амьдрын тухай их ярьдаг юм а. Нэг юм жишээлж ясна. Одоо жишээлбэл та нар хол зам явдаг юм болов гурван хүн явж болохгүй шүү. Хоёр хүн л яв. Хоёр хүн явбал нэг нэгэндээ хаанаас болоод бүр тэр гүржаас газар хүрнэ. Гурван хүн явдаг юм болов хоёр нь нэг болоод нэг нь гацаардаа яг гаргачихдаг юм аа. Энийг та нар болгоцтой байх гэртээ шүү гэж хэлдэг байё. Тэр бол зүгээр одоо жишээлжсэн үг байна да. Яг одоо манай амьдрал дээр бас тийм байгаа ш та. Одоо олон хүн хамт игээ ажиллах тэр нэг тим болоод игээ ачилж асан энэ их чохол ш та. Нэг хүн юу ч хийж чадахгүй ш та. Бид нар одоо нэг энэ хүнээ одоо тийм чанар гасан боо юу асан бид нэг хэдэн хүн игээ хамтраад нэг юм хийх тэр нэг нэг баг болоод игээд хоолцаад тэгэх тэр одоо цана ажил нь явж байсан дээр бас саад болж дэггүй юу тийм байга бодож байна. Бас нэг хичээл нь юу гэх тэр күнтэй дэндүү ойр битээ суу. Дэндүү хол бас битээ суу. Нэг күнтэй одоо юу гэдэг юм бэ? Ямар нэг харалцдаг тэр нэг заагын одоо нэг хэмжээтэй бариа суу гэд. Тэгвэл хизээ болуулч нааз байгаа. Нэг күнтэй дэндүү сайн нааз болгоул хоёр өдрийн дараа таавар таарахгүй болчихно. Аа тэгэхэд нэг хүнтэй дэндүү одоо бүр мууга тийм бас байхгүй ямар хүн болооч хэсвэн сайн талч байна сул талч байна шүү дээ. Хэн болох нь күнийг игээ дундцэрэгэд бодоод ямар хүнтэй игээ суул ямар хүнтэй болооч сайхан нааз болоо сууна гэ ийм юм амьдрын тухай бас их хэлж яасан юм аа. Тэрийг одоо игээ өнөөдөр бодох нь яг одоо амьдрал дээр тийм торшлого ирчээдгүй юу. Тийм болох би тэр хичээлээ ингээ бодчихлаа да. Тийм ээ ер нь нэг багштайгаа хүн их ойр байх бас тийм байдаг. Багшаа гими гарч эхэлдэг. Хол байж болдоггүй. Ер нь галтай айдлах юм гэж хэлдэг тийм ээ. Галт ойрхон байвал төлөвлөн ээ. Холд бол даарна гэж. Тийм байш. Дээрийн одоо багш нарын хэлжсэн сургаал намууд бүгд дээрээ нэг агуулгатай. Тэгэхээр би бас танаас нэг зүйл асуу гэж бодоод байна л да. Бид нэр одоо бол тань шиг ийм хятад коммунист нийгмийн одоо хүнд нөхцөл дотор амьдч үзээгүй. Бас одоо Америк тавал олон дээд том сургуулиуд дээр лекц өгчээсэн, конгрессийн номын санд одоо миний мэтгэл сайн сургаал альжсэн, UPN Пенсилвания сургуульд одоо хичээл орж байсан. Ингээд олон хүмүүстэй бүр одоо сенаатчдын хүмүүстэй ч гэсэн уулздаг. Нэгсэндээ капиталист нийгмийн хамгийн одоо дээд зэрэг хүний эрхийг дэдэлдэг тэр
газар орны хүмүүстэй хамгийн ойр одоо бас ярилцчихсан. За нөгөө тал дээр бол коммунист нийгмийн одоо тэр хүнд хэцүү хүмүүс за тэр дотор таны номонтоор уншихад бол тэр одоо далаа багшин Банчин богдод тодруулах үе тэр хятадын одоо хүмүүсийн зан авир тэгэл тэр айхтар хэцүү сонин зүйлсүүдийг уншижсэн. Тэгэхээр тэр үгдийг бол таа мэдэрсэн. Бид бол ерөөсөө тэрийг аль энэ ч мэдрээгүй. Одоо амьдарч хүмүүс дотор яг тань шиг юм экспириенстэй туршлагатай хүн байна уу гэвэл хэцүү л байна. Ердийн дундаж хэмжээнд л байсан болохоос тэр хоёр туулыг олж хараагүй. Гэхдээ зэрэг бид нар бол буруу дүгнэлт хийдэг, магадгүй өнгө цанддаг. Тэгэхээр энэ коммунист одоо дэглэмтэй тэр хүний эрхийг хаагдуул богдуулдаг тийм дэглэм хийгээд за хүний эрхийг дэдэлдэг хамгийн одоо нөгөө талдаа одоо капиталист хүмүүс зарим хүмүүс бол капиталист нэг муу гэж ярьдаг, зарим нь сайн гэдэг, зарим нь коммунист нь сайн гэдэг. Одоо бид нар бол тэр зүгээр өөрсдөө сайн мэддэг. Тэгэхээр яг энэ хоёрын цааг ялгааг та нэг мэдж байгаа таны дүгнэлтээс яаж байдгийг хэлж өгөөч. Тий. Одоо тэр би нуттай байхдаа одоо Киттийн дорчтой одоо төвд Монгол бүр Киттэй эзэлчихсэн. Тэгээ одоо Киттийн дор нэг Киттэд гэж ясуудаг. А тэр тухайн үед бол Киттэд хүн болуулчих бол Монгол хүн болуул төвд хүн ямар хүн болуулчих дарга болж ирсэн хүн болуул а одоо зүгээр жирийн хүн болов бидний жирийн хүн да одоо ингэ харилцсан ч та дарга болж исэн хүмүүс болов одоо бүр их тустай ч та одоо даргатай одоо залгуучдахгүй уулзахгүй тийм янз юм байдаг ч та дарга дотор болвч сайн хүн муу хүн бүр янз юм байдаг юм а бүгдээрээ муу хүн тийм бас биш бүр сайн хүн бас байгаа а тэгэхнад тэдэн бас нэг санаа зовх юм аах юм тийм газар зүндэ байгаа дотроо нэг юм байж уулч одоо шууд хэлцэхгүй бас тийм байгаа яг гэхдээ тэр улс төрийн асуудлаар тэгээд шийдсэн болохнаа тэрийн дагуу явах гэхтэй би нэг хүн одоо бүр тустай юм хийх гэж болохгүй одоо асуудалд орно штэ тийм болохнаа тэрийн дотор болуулч их сайн хүн байдаг юм а тэгэхнад бидний тэр тухай тэгээд бол тэр хүмүүстэй бүр харилцаж яаж зарим хүмүүс бол заах нь одоо кичүү ширүүн байдаг да. Тим хүнтэй заах нь боломжтой байх гэртээ. Зарим хүн бол бүр их сайн доторхын их найз болдог тим хүн байдаг юм аа. Тэр хүмүүстэй бас их ойрхон байдаг. А тэгвэл бас тэр хүнтэй ойр боллаа би юу бодчихсан юм хэлжгээ тэгж болохгүй шүү дээ. Заах боломжтой байж агаад юун дээр тусгөрөх дээр тэрийг одоо жишээлбэл нэг сүм хийдэг бидний сур дахиад сэргээсэн да. Өмнө хийдэг сэргээх дээр би дандаа тэр их дарга маргаттай улдчихсан байгаа. Тэгэхээр тэр хүмүүст бас эвент харуулад та нарт яаж кило зөв байна? Одоо жишээлбэл энэ сүм хийдэг дахиад сэргээх гэдэг кило бас одоо тэр коммунист бол бурхан шашин хүлээхгүйгээ тийм бас байгаа шүү дээ. Одоо энэ бүр соёлын их одоо үлдсэн тийм одоо их чохол газар байснаар одоо энэ соёл байгаа гагц бурхан шашин биш гэж хэлдэг юм бооч. Одоо жишээлбэл тийм талаар игээ эвэн таарвал бас их тус хурцдах тийм хүмүүс зөндөө байдаг. Тэгээ та сая хэлж ясан одоо жишээлбэл би баруун одоо улсад явсан дараа одоо энэ их сургууль одоо бас Catholic одоо тэр юу Christianity тимийн одоо сум хийдээр бас зөндөө явж ясаа. Тэгэхнад одоо баруун одоо жишээлбэл одоо энэ хөгжсөн газрын одоо күнэ ботон сум хийд бас цаахан ойр байна да. Одоо манай нутгад байхад тийм байдаг юм а. Одоо бид нэг нэгдээ сайхан холбоо тавьчихдаггүй. Одоо манай гүмбүн хийдийн жишээл бол эргэн тойрон бүр муслим одоо муслим их байдаг. Одоо бидэн зүгээр одоо жирийн хүн дотор бол холбоо сайн байдаг да. Сүм хийдийн бол нэг их холбоо тавьчихдаггүй. Тэдэн айгаад нэг ирэхгүй бидний тавлаад байхгүй. Бидний бас тэдэнтэй нэг заа тавиад тэгэд бүр холбоо тавьчихдаггүй байсан. Одоо баруунд бол яг тийм биш энэ да. Нэг заахан нээлттэй одоо хэн боловч нээлттэй. Жишээлбэл одоо би Булуунтэнд явсан дараа тэнд нэг Catholic-ийн нэг лам байсан. Цагаан хутстай бүр лам. Тэр лам маш их сайн лам. Тэр одоо Catholic болов уу лам шиг суух гэдэг ч та гэр бүл байж болохгүй. Одоо тийм шиг юм. Одоо Protestant гэж ясна одоо Christianity тэр болов одоо зөвхөн жирийн хүн да. Тэгээд тэр нэг Catholic ламтай бидний бүр доторхын найз болсон да. Тэр бурхан шашныг их судлах юм. Өвөрөө бол Catholic бүр их Catholic шүтдэг. Гэхдээ бурхан шашныг бүр шүмжлэхгүй. Бүр их өвөрөө бас сурна. Тэгэхээр тэр манай сүмдэр дандаа ирдэг. Ирээд бидний ном унших дээр бас тэр хүн ирээд мөргөн ном уншин, суун, бясгал хийн. За тэгээд бас
манай сүм дээр ирга бидэн бас явдаг юм да. Тэрнээ сүм дээр явах нь тэднээ сүмийн одоо маска их ном уншиж байгаа шүү дээ. Тэрэн дээр одоо над бидэнд ном өгөөд тэгээ энэ ийм ийм хоц төр байл шүү омшигх төр дахаад омшаад тийм ээ. Тэгээд тэр мөргөх төр бас мөргээд тэгээ дахтгийн да. Тэгээ миний бодлоос яа бодож яасан. Ямар нэг маань хүн одоо сүцүү гэж яасан юу доторхийн одоо күч чанарл тэр биш одоо гадаадын нэг юу биш та. Тийм болохын нь одоо ямрын боловч тэр нэг бурхан шашин боловч гэдэл, ондоон шашин боловч гэдэл тэр хүнийг одоо яаж сайн хүн болгох уу? Яаж одоо нэг нэгтэй хайртай одоо тийм одоо нинжи сэтгэл байх ёстой гэсэн энэ тухай ярьж байгаа. Тийм болохын тэр дотор нэх зөрөө гарахгүй л байна да. Тэгэхэд өөрөө нь одоо шүтжээсэн, суржээсэн, омсчээсэн болов тус тустай. А хэлэн адил биш. Одоо ондоо хэлтэй. А тэгээд соёл нь адил захан байхгүй. Тэгээд одоо өөр өөр юм байгаа. Зам чи ясан боловч адил байхгүй. Тэгтээ бодчихсон нэг л байна да. Тийм болох нь одоо тэр дотор их зөрөө гарахгүй л байна гэж бодож тань. Тэгээд одоо бидний тэр Индианад одоо ондон тийм сүм хэд дээр явах нь зөндөө их лам нартай найз байдаг юм а. Одоо Catholic юм байна. Тэр бас тэр Jewish гэж байгаа ч та Jewish гэдэг одоо монголоор юу гэдэг юм бэ? Jewdud. Еврей шашинтай хүмүүс. Европ. Тий. Тэдэнтэй бас их сайн найз байсан. Муслим бас найз байсан. Муслимын тэр нэг юу Рамадан гэдэг байдаг шээ Рамадан сар мацх барьж байдаг. Тэн дээр бадын бас манай сүм дээр бас ирдэг юм аа. Ирээд одоо мацхан таалга тийм хийдэг юм бас байдаг. Тэхнээ бидэн бүр одоо нээлттэй байсан да. Тийм. Тэгээд ерөнхийдөө шашныхаа үнэн гол зорилгыг тэр хүмүүсийн одоо жаргал зовлон хүмүүс нэгэн одоо жаргалыг хүсдэг зовлон хүсдэггээрээ ижил байдаг. Тэр зарчмыг ойлгохоороо хүмүүс бусад шашныг ч гэсэн тэгшүүлээж авдаг юм байна л гэж би ч гэсэн боддог. Далаа багш маань өргөж айлддаг шүү дээ, тийм ээ. Бид нэр шашнаас дээгүүр одоо яс суртахуун та байх ёстой. Аливаа шашин гэдэг бол өөрөө яс суртахууны сайжруулах хүний сайн байх тухай байдаг. Бид нэр миний таны чиний гэдэг ингээ заагладаг. Яг үндсэндээ бол бид бүгдээрээ нэг л гэр бүлийн үжилхэн хүмүүс байдаг шүү дээ гэж. Тийм. Интерфайт гэдэг одоо гоё шашны тийм юмнууд Америкт бол дандаа болдог шүү дээ, тийм ээ. Тийм. Тэгэхээр тэр нийгмийн бас ялгаа юм да, тийм ээ. Тийм. Нээлттэй байж өөрсдийнхөө үзэл бодлоо бас солилддог. Тийм. Тулаад ярилцах юм бол би таны яриас л ойлголоо. Уулзах юм бол дарга хүнч бай, өөр шашны хүнч бай, тэр дотор хувь хүний өөрийнх нь сайн чанарууд бол байдаг юм аа. А гэтэл үзэл бодол, элдв шашин, улс төр гэдэг бол хүмүүсийг одоо заагладаг, ялгадаг ийм одоо нэг хэлбэрийн зүйлсүүд бол байдаг шээ дээ гэж. Ингэж ойлгож байна. За. Ер нь хүний амьдралын үндс нь одоо гол зорилго ер нь юу байдаг юм бол одоо хүн гэдэг би одоо жишээлбэл би мах хийдэг бай да. Мах хийдэг гоо мах хийдсэн гоо одоо 20 гэдэг жил баг 30 жил болж байна. Мах хийдэг гоо 30 нь юу их гэх тэр нэг талаас одоо тэр тухайн үед бидний тэр гитэд одоо төвд байх тэр дандаа бурхан шашнаа одоо 80 оноос 70 оноос сүүлээс одоо гэтийн одоо улс төрөл бас нээлттэй болсон шүү дээ. Тэгээд одоо сүм хэд нэгэд бидний тэр лам нартай дандаа одоо хурал хурн хамт одоо баг хурал хийн тэгээд зөндөө ийг хамт ийм бурхан шашинаа одоо бас цохон байгуулна тийм байха хамт байдаг байдгүй юу. Тэгэхээр тэдэн мах хийхгүй шүү дээ. Бидэн мах хийдэ суухан захаа эвгүй. Тэр нэг хоёр талаас энэ мах хийхгүй учир нь юу ангих тэр надад бол би өрөөнд нэг хичээл одоо бас миний багш нар зааж яасан да. Та одоо жаргаж болно яг ямар нэг мангүй бол би нэг жаргая гэвэл тэр сайн сэтгэл тэр муу юм биш би зовх гэртэйгээ бодохгүй шүү дээ ямар хүн болооч би жаргая гэж бодох гэдэг би энэ жаргажсэн жаргалын күнээ зовлон дээр даалгаж болохгүй гэдэг одоо би жаргахын төлөө та зов гэдэг эгүүл болохгүй шүү дээ одоо жишээлбэл нэг малын бууч нэг юм алаа иддэг юм бол тэр мах идчихсэн учрын юу гэх бол тэр мах би бүтэн мах монголч ус хар багаас мах идсэн би мах идэх гэдэг аяга хэлэнда тэр бол зөв одоо мах идчих болохгүй гэсэн учир биш гэхдээ бидэн мах идчихэд учрын юу гэх тэр одоо би миний бие сайн болно гэдэг юм бууч амт нь сайн байна гэдэг юм боо би өрийн жирэхийн жаргалхын төлөөштэй тэгээд тэр би жаргалхын төлөө тэр амтныг алж тэр болохгүй тэр хүн тэр амтан бол хэлэх хэлн бидний та зороо хэлж мэдэхгүй тэр юу хэлжсэн бидний алхгүй би хэлжсэн юу бид мэдэхгүй шүү дээ тийм ээ тэр нэг хүн шал бол тэр амт нь малын буу, укрын буу чиг хань буу тэр
күнө үг мэддгийн бол би чамайг алнаа гүлгүү гэх юм шүү дээ. За би баяжтай та намайг алдаа гэд нэг хүн ч тэгэх хэрэггүй шээ. Нэг хүн ч тэгэх ярахгүй шээ. Тинтэй болох нь тэр өврийн жаргал хүсэлж ясныг күнээ зовлон тэр даалгаад ийж болохгүй гэдгийг хэлснээр би энэ чухал байна. Тэр үнэн байж тэгээд одоо би махан болиг ийг бодсон байдгүй юу. Тим болох нь би ийг зүгээр амьдрал дээр ийг боддог да. Ямар хүн болооч жаргал болно. Тэгэх тэр одоо чи зов би жаргая. Миний төлөө би жаргахын төлөө чи зав гэж ийгч бодож болохгүй. Тэрийг одоо хаалцах гэртэй гэд бодож байна да. Тэгвэл одоо хоёуларын бол одоо ямар хүн болов чи адилхан шүү дээ. Одоо чи муу хүнгээ байхгүй чи одоо би өндөр би их том чи бас одоо юу гэдэг юм бэ одоо нэг ажил хийдэг тийм хүн бай гэж бодож болохгүй шүү дээ. Одоо тийм болох нь ямар хүн болов чи зовлон жаргалаа нэгэд хаалцаа суудаг юм болов их сайхан бол гэж бодож байна. Тийм учраас хүний амьдралын зорилго гэдэг бол бусдыг зовоохгүйгээр өөрийнхөө одоо сайн сайхныг бол бий болох хэрэгтэй юм аа. Эсвэл хоёулаа сайн сайхан болох арга замыг хайх хэрэгтэй шүү дээ гэж. За, гахалтаа сайхан өгөөлэр юм уу чи? За. Ирээдүй одоо Монголын ирээдүй болж байгаа хүүхд залуучуудын талаар та их олон юм хийж байна. Зөвхөн хүүхд төс би таны 3 үеийн одоо хүмүүстэл тус хийж энэ да гэж боддөг юм. Хүүхдүүд тусны авдартаа хүүхдүүд зориулс имлэг барьж өгсөн хэлсэн жилийн юм. Тэгэд энэ гайхалтай. Энэ бол та эрүүл мэндийн салбарт том хөрөнгө оруулалт хийж байна гэж ингэж боддог. Дараа нь та хүүхдүүдэд одоо сурах боломжтой боловч бас одоо өөр тэр төлбөрөө хийхэд одоо хомс ийм хүүхдүүд зориулаад 65 хүүхдүүд төвлөгийг олгож байна. Би таны тэр асуудыг дэмждэг. Энэ бол боловсролд одоо та хөрөнгө оруулж байна гэж боловсролын сайд өөрөө сая хэлсэн байлаа. Тийм байна. Тэгэд одоо ахмадууд үнэхээр одоо бид бол ахмадыг тэтгэх гэхээсээ илүүтэйэр тэр тэтгэврт гарч байгаа хүмүүс дотор маш гайхалтай боломжууд, сургаалууд, туршлагууд байдаг. Түүнийг эргүүлж хөрвүүлцүүлэх гэсэн тэр Японы туршлагыг та хэрэгжүүлж яана гэж би ингэж харсан. Тэгэхээр энэ 3 үед энэ нь бол бас нийгэм хамгаалалт дээр оруулж байгаа хөрөнгө юм а гэж ингэж боддог. Тэгтээ гэзэрийг энэ их гайхалтай зүйлсүүд ингэж хийх сэтгэлийг ханаас төрдөг юм бэ? Хэцүү санагдчих юм даа. Тийм шүү дээ. Тийм да, хэцүү байсан. Одоо баян том хүмүүс ч байна. Тийм. Монголд зөндөл хүмүүс. Тэр хүмүүс одоо боломж байхад ч хийж чадахгүй юм уу хийхгүй байна. Бүр яам тамгийн газар хүртэл зөндөө цалин мөнгө аваад байгаа гэж тэрийгэ хийхгүй байна. Гэтэ яах вэ гэх санаа байгаал баг. Тийм. Гэтэл одоо та нэг ганцхан лам хүн энийг ингэж хийнэ гэдэг би ханаас тэр өөртөө хүч боломж гарч ирж байна уу гайхаад л байгаа юм. За энэ тохиолыг зас цаахан яригаа бодлаа. А энд бол хүмүүс надаас одоо асуудаг та энэ удаа. Одоо та төрөө эмнэлэг барьж байгаа сүүлд одоо хүүхдийн одоо энэ тэтгэл өгж байна. Одоо энэ ахмуусын одоо хөгжилсэн юм төв бас барьж байна. Өдөр өнжилдэг тийм ээ. Одоо сүүлийн та энийн сүүлд яа юу төлөөлөж байгаа? Юу хийх вэ? Одоо одоо англиар хэл what is next гэж хэлдэг байх. За би одоо энэ дэр яг нэг төлөөлөгсөн нэг ч байхгүй. Анх одоо бидний нэг бүр нэг амархан бодсан. Анх яга бодлыг ихдэр 2006 онд би анх удаа Монголд ирсэн. 2000 тинээс хон жил бүр ирдэг юм байна. Тэгэхээр нэг жил явах тер нэг миний нэг хэдүү Тайван найз нар, Сингапур найз одоо тэгэхээр Америкийн найз нар хамт явсан байдаг уу Монгол зүгээр альцлахаа юу гэдэг. Ирээд тэгэхээр тэр баруун найз хүмүүс бас зүгээр нэг альцлах юм биш одоо бас нэг захан буйна ажил хийя. Бид энэ одоо тэр тухайн үед бас гудамжид хүмүүс байсан да. Гудамжид одоо нэг сотом отоод бас захан гэргүй юм бо тийм хүмүүс нэг захан хоолоо гээ юм бодсан. Тэгээд бид энэ тэрийг нэг сайхан зовсуулчихсангүй да. А яг тэр баруунд бол тийм зүндэн тэр холбоо байдаг шүү дээ. Одоо нэг зүгээр гэргүй хүн болооч тэр гэргүй хүнээ нэг холбоо байдаг юм да. Би тэрний хоол идэх тэрний тэр нэг холбоо дээр хэлээ тэр дарга марган тэр дуудаад тэрийг дуудаад ирээ бүр сайхан зогцлоо хоолоо идчихээ тэгээ явчихна. А тэр гал тоомоо бүр сайхан цэвэрлээ тэгээ явчихна. Хариулцтай. Одоо Монголд бол тийм хөгжөөгөө болох нь тийм нэг сайхан чадаагүй. Тэгээд одоо юу хийх юм бэ гэдэг сүулт одоо тэгээ зарим хүмүүс бас одоо зүгээр сэтгэл хөөрээд а за эмнэлэг барь гэж хэлсэн байдгүй юу. Тэрхэн би чи за тгий гэд би одоо эмнэлэг барьчихлаа шүү дээ. Та нар тус хөрүүл бидэн барья гэ. А тгий та нар бидэнд эмнэлэг барьчихгүй маш их сайн байна тус хөрүүл гэд. Тэр тийм нэг юм хэлээд тэгэд тухайн үед тгээ барих гэсэн чинь а тэр Улаанбаатарын хотын төвөөс одоо тэр үед одоо Баатар Зургаад нь бүр дэд одоо хотын дэд захирал болж байла да. Тэгэхээр бүр шууд
ярмагт одоо өнөөдөр байсан тэр газар газар гаргаад өгөөд хоёр өдөр дээр бүр шийдээд тэгээ бидэнд өгсөн байдгүй билэлсэн байдгүй за эмнэг байруул эндэн барай гэд тэгээ тухай тэнд тэгээд эмнэг барь бүр амлчихсан тэгээ ТВ дээр хилчсэн одоо нэг юм хийдгүй болохгүй шүү дээ за яах вэ тэгээ та нар одоо мөнгө хөрөнгө гаргуул бидэн эмнэг барь гэйгээ төлөөлөгчсэн чинь тэгээ тэнд бас нэг жилийн дараа юм боо эрүүл мэндийн яамнаас одоо энд та нарыг эмнэлэг бариад онцгүй энд одоо юу ч байхгүй тэр үед тухай үед тэр ямагт юу ч байсангүй л да зөвхөн нэг хасан газар энэ тоо ус юу ч хүрээгүй тийм болохоо одоо та нар тэр эхний нхсын хашаанд күүктийн цусын хавдрын тийм нэг төвг барих гэж байгаа тэрийг та нар бариад өг гэдэг тэгэхээр бидний тэнд зүйл тнийг барихаар шийдээр тэгээ анхаад нэг гурван давхар гэж хэлж байлаа. Гурван давхар баасан болно. Нэг давхрын та нар өөрөө сайн бариасуу. Хоёр давхрын одоо эмнэлэг өгчихвөл болно гэт хэлсэн. За тэгээ барих теэр оо эмнэлэгээс бас тийм биш ээ. Одоо заахан том шигтэй байна. Тийм бол ямар юу ч одоо курахгүй. Тэр заахан төлөөлөгчсэнэр гэт. Тэгээ 6 давхар баасан бариа. Тэгээд одоо тэрийг арай одоо тэр босгосон да. Босгох дээр одоо тийм дээр одоо голдуу бол миний одоо Тайваны найз нар, Сингапурын найз нар, Китийн бас байгаа, Америкийн, Японы юм найз нар хандуу гэсэн тийнэр барьсан. Би өөрөө бол байхгүй. Би өвнөн тэр үед юу бодлаа гэх тэр монголчууд надтай их холбоотой байсан. Одоо би монгол хэлээр нэг муусам ярина шүү дээ. Тэгэхээр ирээд нэг зовлон жаргалаа нөөлцөн. А тэгээ нэг хэдүү мөнгө нь өгөн тэр мөнгө бол нэг баян хүн байгаад ирсэн биш та. Нэг өрөө муусам ажил хийж байгаа нэг гэрээ зөвлөдөг юм бууч нэг машин барьдаг юм бо тийм болсон бол тийм дотроос нэг 5 долларыг надад өгөөд игээд өргөл өгнө. Тэхэн би бүр сэтгэл хөдлөөд энийг би игээд хадгалж аяа. Хадгалж байгаа яванда нэг Монголд нэг тусгур зэтг юм болоо тэр явуул игээ. Би игээ хадгалсан нэг зах мөнгө байгаа. Тийнэ нийлүүлээд эмнэг барь гэсэн чинь монголчус бүр сэтгэл хөдлөөд тэгээд одоо Америкт байсан монголчууд, Европт байсан монголчууд, Японд бүгдээрээ одоо хандивын цогмон хийгаа. Тэгээд бас надад хандив их ураасаа. Тэгээд үлээ дотроос гэлэх юм юу ангах тэр Монголд ирээд бүр би нэг удаан хуцаагаар суудаг да нэг 2 сараар суугаад 2-3 сараар ч суудаг. Тэгэхээр Монголын арт хүмүүс бүр ирээд надад уулздаг. Тэгэхээр нэг насандаа багш хийсэн хүн юм боо. Нэг насандаа эмч хийсэн хүмүүс бүр сэтгэл хөдлөд оо та ийм эмнэлэг барьж байгаа гэнэ. Миний одоо тэтгэл гарсан нэг зах хадгалсан мөнгөө би тантай барья. Та энэ эмнэлэг рүү орвол гэд. Тэгээд сухнаа би бүр сэтгэлээс одоо хүмүүс бүгдээрээ одоо юу гэх юм бэ тошгордөг юм байна дэмждэг юм байна гэдэг. Тэгээд барьчихсан. Тэгээд эмнэг ялангуяа сайхан бариад тэгээд улсад тушаач гисэн надад тэгээд ачаагүй уулчглаа. Тэр бол 2014 онд байна. Барьсан дараа одоо игээд эргээд бодох нь одоо 8 жил явж байна. Тэгсэн би судлах асуусан чинь нэг жилдээ баг нэг баг цаагаар одоо нэг 1900 өлөө шиг хөөгт эмчлүүлдэг юм байна. Одоо 8 жил дотор бараг нэг 16,000 зэрэг хөөгтийг одоо эмчлүүлсэн байна. Тэр бол том их буян. Би одоо их маш их баярлаж байгаа. Одоо би буян хийх гэж бодож байгаа. Тэгтээ тэр нь бол миний одоо амьдрал дотор маш их чавхал буян хийсэн нэг нь мэнга яг бодчих байгаа да. Тийм болоо тэр эмнэг болоо тэгээ нэг бариад дуусчихсан. Тэгээ тэр газар хоосон хаяатал байсан да. 8 жил хайсан чинь тэрийн дээр нэг юм кийх гэртээ биш уу тэр улсаас тэр газрын дахин хураанаа гэж хэлсэн байдгүй юу? Аргагүй да. Тэгээд бэлгэсэн газрын дээр нэг юм хийхгүй. Тэгээд сургууль барийг бас ийгэ хөрсөн байдгүй юу? Тэгсэн би бол одоо сургууль барих тийм туршлага байхгүй. Бид сургууль барьж чадахгүй. Одоо яах уу гэх. Тэгээ хүмүүс надад зөвлөөд та тэгээ сургууль барьтал тэтгэл өгвөл сайн биш үү гэд. Тэрийн ч сайн боо гэд. Одоо бид нар бодож ирсэн гол зорилго юу гэхдээ хөдөө нутгаас ирсэн хүмүүс одоо өврийн малан зараад гэрээн буулгаад Улаанбаатарт нөгөөд ирсэн. Иржээд учрын юу гэхдээ өврийн үр хөвгтийн нэг сургуульд явъя гэж бодсон байгаа. Ирэхдээ энд суух байр сав авчдахгүй нэг гэр хоролдсон. За тэр хөвгтэн бас сургуульд явъя гэхэн тэр одоо төлбөр нь их өндөр. Тийм болоод их хэцүү байх нь тийм хүмүүс тусгүрья гэд. Тэгээ нэг 19 онд бол бид нэг 10 оюутнд тэгээд
сайхан бүр сайхан оноо нь их өндөр сайхан сурдаг хүүхдөөс их сургууль дотор одоо явчдах тим тэмцсэн хүмүүс а тэгээд бас төлбөр дээр заахан төсгөрөх гэхтээй тим хүмүүст бидний төсгөрөө 10 хүүхдийг авсан юм а тэгээд 19-наас эхлээд одоо энэ жил болов дөрөвтгчид дээр хүрч байна энэ жил бүр одоо онцгой юу аа гэхтээр бидний бас 10 жил 10 гаар игээ авсан даа нэг 40 хүүхд 50 хүүхд бол одоо энэ жил төлөөлөгчс бол 50 хүүхдийг өгж байгаа а одоо гол тэр нэг хүүхэд бол $2,000 нэг жилийн тэр дотор одоо сургуулийн төлбөр өгнө а дээрээс бас нэг суужаад хөдөөгөөс ирсэн хүмүүс суужаад газар хоол моол тэр бүр багтаа бараг болж байгаа зарим сургууль заахын төлбөр өндөр зарим заах нь одоо тэгэхэд нийлээд ирдгэн болов бараг болчихлоо байгаа да тэгэхээр огхон нь одоо энэ дээр бас хүмүүс тус хөрөхгүй юу гэж бодож байгаа тэгсэн чинь энэ жил тэн дээр одоо хүмүүс бас сэтгэлээр одоо сайхан пост бичээд одоо тэгэхээр сайхан фейс дээр ингэ төвсөн чинь шууд тэндэс бүр олон хүн ороод ирээд тэгээ би ч гоги чи ч гогигээд тэгээд бас нэг өлү 10 кэдэг хөгтгийгээд төлбөрийн огхоор болсаа тэгээд энэ жил бод 64-ийн буу 5 хөгтгийг одоо ийм төлбөр огхоор төваад ийгээд явж л байгаа тэгэхээр энэний дээр давхуу нэг хэлэх юм юу гэх тэр одоо энэ жил бүр ийгээд би өөрөө нэг мөнгө гаргаж чадахгүй бас хүмүүстэй дандаа хандуугаа бас чадахгүй. Одоо монголч хүмүүст юугаа ураяж байгаа гэхээр та нар одоо өөрөөсөө одоо энэ хөөгтүүсийн төлбөрийг яванда та нар өөрөөсөө даах юм. Одоо ямар хөөгтэй одоо би энэ хөөгтийн тусгэрнаа хандуугаа өгнаа гэдээ ихэд тэгдгийн бол их сайхан бол. Яг гэхээр энэ хөөгтүүс одоо ямар сурдгийн бол их сайхан сурна. Одоо манай жишээлбэл энэ 60 хэдэн хөгтөд нэг нь одоо Сусрбармга нэг охин одоо Японд явхар болж байгаа. Одоо энэ дотроос явандаа бол Америкт явчихтэн. Ондоо газар бас сурах тийм завшаан гарна. А тэгэхээр энэ хөгтөд сайхан сурдгийн бол би дандаа хэлдэг. Та нар одоо гагц одоо эрдэм сураад бүр их шалгалт сайн өгөөд явлаа гэж хийж болохгүй. Эрдэм сурах гэхтэй. Голдуу күн чанар гэсэн их чохол шүү. Та нар өврийн нутгаа мартчих болохгүй, өврийн аав ээжэн мартчих болохгүй. Энэ чамайг одоо ийг том болгосон, энэ сайхан юу гэсэн, аав ээжэн ач, энэ газар нутгын ач. Энийг мартчих болохгүй, өврийн Монгол гэсэн энэ үндэстэй мартчих болохгүй. Ийгэд дандаа ийг хэлдэг да. Тим болох нь магадгүй энэ 10-20 жилийн дараа энэ хөгтөөс дахиад эргээд ирэх дээр бүр Монголын одоо бүр сайн нь одоо тос хүрдэг тийм эрдэмтэй хүн байж болно. За одоо бас нэг дарга марг болж болно. Тэгэхээр одоо зөв замаар явах юм тийм одоо ажил хийн штэ. Тэгвэл бас дахиад эргээд одоо өврийн буянаа нэг дахиад буцаачтна гэе бодож л байна. Тэр бол одоо хөгтийн тэтгэлийн тухай байна. Тэгэд одоо тэр газар нь тэгэд юу ч хийчтэйгөө суугаад байжсэн. Одоо юу барих уу барих уу гэх. Тэгэд одоо нэг харин нэг хүмүүс нэг захаан хандуу өгсөн байгаа. Тэгэд одоо энэ хандуу мандуу дээр игээд нэвлүүлж ажи хүмүүсээс гоёад бариад нэг одоо настай хүмүүсийн нэг өдөр онжуулах тийм нэг газар гэдэг юм гарсан юм. Энэ бол асрамжлын газар бас биш. Одоо баруунд бол юм зөндөө байгаа. Одоо daycare гэдэг daycare center гэдэг одоо өдрийн одоо ингээд очиж байна. А тэр одоо би ингээд зүгээр бодсон энэ настай хүмүүс гэх тэр одоо нэг 60 нас одоо Монголын хувьд ямарас юм бэ нэг 60 нас 60 хэдүүг гэх тэр одоо тэтгэл гарна ш та. Тэтгэл гарах тэр их залуухан байдаг. Тэтгэл гарсан дараа ажил байхгүй ш та. Тэгээ ганцаардаа сууна. Нэг бол одоо ач зэнерэн хараад одоо хүүхдээ асууна. Нэг бол одоо юу ч хийх юм байхгүй аа. Тэгээд одоо зарим хүн би сонссон бүр машин суугаад суудаг гэдэггүй юу. Нэг өдрийн тэр автобус дээр суугаад өдрийн онд тийм ийл явж яадаг. Игээ эргээд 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 нэг өдөр эргээд ирнэ. Тэгэхээр зарим хүн бас арк маркнд орохт ч магадгүй. Тийм болох их харамстай шүү дээ. Тэгэхээр энэ дотор ийм нэг газар байдаг юм бол өдөр очох юм одоо ирээд хонохгүй да. Тэгээд ирээд одоо энэ дотор нэг нэг баг болгоод одоо ямар эрдэм сурсан хүн байна? Одоо багш хүн байна уу? Эмч хүн байна уу? Урлагийн хүн байна уу? Бас нэг одоо инженер ямар нэг мэрэгжлийн хамт суугаад тэр хүмүүсийн тэр одоо өрөөсөө туршлагын сураад тэр туршлагыг одоо нэгмдээд тэгээд бас хүнд яаж тусгэрх уу? Одоо залуучууст яаж дамжуулах уу гэсэн тийм яриа л тавиад тэгэхээр суудгийн бол их сайхан боёнтай учиртай газар болно гэе бодсон тийм нэг юм тийг харин босгочихсон. Тэгтээ одоо энэ дээр болооч бас олон нийтийн энэ дээр тусгэрх хэрэгтэй байна гэж бодож байна. Одоо би нэг юм сонсон тийг хэлж байгаа шүү дээ. Одоо Чингис хаан тийг хэлсэнгээд морийн норон дээр унаад нэг
дэлхийг одоо эзлэх дамаар гэд. Дэлхийг эзэлсэн дараа төр засаг босох дээр их хэцүү гэсэн. Тэр шиг одоо би барилгын барьчихсан. Одоо тэр менежмент хийгээд явандаа сайхан явуулахын дээр бол надад одоо олон нийтийг одоо дэмжээрээ одоо тус хүрээд ирээ гэж би уриашил байгаа. Ийг хүсэл тавьжил байгаа. Тийм байна гэгээ. Үнэхээр сайхан одоо их хатар албаны үгээр л тийм хөтөлбөр хэрэгжүүлээд энтэй тэгж хамтран ажиллаад судлаад энтергээд олон юм ярьдаг. Гэхдээ амьдрал дээр тэр зүйлээ ингээд энгийн хэмжээнд ингээд бодтой харагдуулж байгаа ийм үйл болвол их сайхан хүнд хүрттэй байдаг юм байна. Тэгээ та бол бас л бидний огт боддоггүй өөр одоо соёл бас бурхан шашны илүү том ухаанаар ингээд бодсон бодлоодыг нэгтгээд ингээд таны ажил бол үнэхээр үлгэрч болж байна. Манай одоо Монголд олон гэгээдүүд байна. Тэр гэгээдүүд ч гэсэн бол таны энэ одоо хийж байгаа үйлсийг даган дурж ажиллах байх гэж бодож байна. Мөн олон одоо олонд нэртэй хүндтэй хамт зоржигал одоо янз бүрийн улсад байна шүү дээ. Бас л хүмүүс илэрч байна. А тэр хүмүүс өөрийнхөө тэр зүйлсийг бол одоо зөв зүйтэйгээр нийгэмдээ хэрэглэж тэр одоо бас бусдаас одоо авч байгаа тэр хүндлийг эргүүлээд хүнд одоо зөв зүйл болгож өгөх ёстой маа гэж ингэж би бас нэг зүйлийг бодлоо. За дээр нь тэр таны хэлж байгаа тэр хүүхдүүдийн тухай асуудал би огт бодож байгаагүй бодлол боллоо. Яг гэхдээ зэрэг бид өөрийнхөө хүүхдэд туслана. Өөрийнхөө хамаатандаа туслана. Гээд байхтай гоц тэр хүн бол хувилаг өөрийнхөө сурсан юм эргээд л өөрийнхөө хамаатнаар өөрлөг ингээдэг би гэсэн хэмжээнд туслаад байхаас олон нийтэд тусах сэтгэл төрөхгүй байна. Тэгэхээр олон нийтээс тусыг аваад огт өөрийн хамаатан биш өөрийн одоо ахトゥ биш гадраас одоо боломж тэтгэлийг аваад сурж байгаа хүн гэдэг чинь тэр зүйлээ эргээд огт өөрт хамааралгүй хүмүүст нийгэмдээ одоо эргээд туслах, тийм ачаа хариулах сэтгэлгээ төрж ажиллах юм байна гэж ингэж бодлоо л да. Тийм байна. Их тэр үр дүн нь их өөр юм байна. За. Авасан авсан мөнгөл хүн эргээд аав ээжээгээ л асрах гэж бодоод байх бах. Тийм. Ард түмнээс авсан бол тэрийгээ хүн ард түмний төлөө би зориулсан шүү дээ. Миний энэ боловсрал чинь хаанаас одоо төлөгдлөө гэж бодох юм байна гэж ингэж бодлоо. За. Дээрхэн гээгийн далаа багш маань бол одоо ингээд дэлхийн том өрг хүрээдэг. За Монголын одоо богд нар ч гэсэн Монголынхоо төлөө бас олон сайхан үйлсийг үтээж явж исэн. Ирээдүйд одоо Монголын богд тодроод ингээд явах юм бол тэр хүн нийгмийн одоо үүрэг нь ямар байх юм бол нийгэмд юу хийх вэл сайн бол. Ямар хүн өврийн одоо сэтгэлээр болно. Одоо бидний би хэл сэтгэлгээ хилдэг ш та. А бидтэй хэл бол одоо голдуу игээд ажил хийж байгаа үг хэлнэ, сайхан хичээл төгн, хичээл заа ном омшин тэр бол сэтгэлээр л явж байгаа да. Сэтгэлээс зөвийн бодвол зөвийн хэлн, зөвийн кийн тийм ээ. Тим шиг одоо сэтгэл дотор л одоо сайхан зөв байх ёстой гэж бодож байна. Тэгэхээр та сая бас ярьсан Монголд одоо залуу гэгэний хойтор бол их тодорхойлж байна. Би их сайхан гэж бодож байна. Тэд нь болов одоо зарим интэгдээ осурж байгаа, зарим их сургууль мургуул сурж байгаа байлгүй да. Тэгтээ одоо сайхан эрдэмтэй хүн болно. Тэгвэл би тэнийг их гэж жишээлээд нэг би гэж байгаа шүү та нар гэсэн биш та. Тэд нь болов зөндөө сайн хийжл байсан би сонсчихсан. Сонсчихсан Монголын бас сүм хийд лам нэр лам хоорог нэр бас олон нийт тус хөрөх юм өврөврийн цагчлаар бүр хийж ясныг би сонсчил байгаа. Тэдэнд би болов дан даган басах гэдэг. Одоо явантай юу хийнэ гэсэн өөрийн сэтгэл байна. Сэтгэлээс байдаг юм бол одоо нэг аяг ус өгүүлчих буй нь байна. А тэр нэг мөнгөний тооцоо их баг хэмжээ гэсэн тийм ер байхгүй гэж бодчих вий да. Тэгэхээр сэтгэл сайн байдаг юм бол тэгэхэд одоо ганц өрэн гэж бодохгүйгээр олон нийтгэ бодвол тэгээд бидний бурхан шашны дотор шашнаа одоо сургаал дотор дандаа тэгээд хэлдэг шээ. Олон нийт ямар хүн болов чи миний аав ээж байж болно гэд би энэ дөрөндөө одоо ирээд би танихгүйгээс одоо таньдаг юм бол миний одоо ямар хүн чи миний аав ээж байсан байж болно. Тийм болох нь өврийн аав ээж тэн болов ямар хүн болов чи хартай ш та. За танихгүй хүн болов заах нь одоо ихэд одоо за барьна ш та. Тэгтээ одоо тэр ямар хүн болов чи өврийн аав ээж шиг бодоод ихэ тус хураасууд гэм болов их сайн байх гэж бодчихлаа. За баярлаа. Хятадас гараад явж явах үед би энэ номыг уншиж гээсэн. За. Тэгээд яг та одоо тэр үед ингээд нэг онц хурал болсон байна тийм ээ. Тий. 95 онд. Тэгээд Дэркингийн далаа багш одоо 9-р Банчин богдын дараагийн дөрөв тодруулаад ингээд тэндээс ингээд багш шалцсны дараа бол хятадууд маш их цочрож хүлээж авсан. Тэгээд дараагаар том хурал болсон. Тэгээд тэр хурал дээрээс бол одоо
лам нарыг одоо үг хэлвэл дала багшийн тэр хэлсэн нэг бол жоохон эсрэг маягтай үг хэлсэн. Тэгээд дараагаар нь бол таныг одоо тааж тэр хуралд оролцож байсан байна. Тэгээд дараагаар нь тэр одоо хятадууд гэх юм уу засгийн газараас одоо тэр арай нэг юм ном ёс бусаар одоо нэг гигийн тодруулаад тэр хүний багш болоо гэж таныг тэгжээ. Тэгээд тэр бол танд бол маш хүнд байсан байна. А тэгээд та 98 онд одоо ороод Гватемала гэд газар руу ингээд ногдоо явх үед онгоцны буудал дээр би тэр уншиж байгаад миний зүрх ингээд цогцолтоо та. Тэгээд ингийн ховс өмсөд ингээд яг баяраар ингээд гарах гэж байсан чинь хятадын шашны ирэх хэрэглэх газрын хүн тэнд дээр одоо өөдөөс ирж явсан гэж. Тэгээд таны паспортыг шалгаж үзээд хил рүү орох гэх дахин шалгаад тийм. Хэрвээ тэнд та гарч чадлагүй баригдсан бол яах байсан бэ? Гарч чадахгүй болсон бодвол их хэцүү асуудал бол орох гэж бодож байна да. Хоёр янзын сонгол гарахт магадгүй. Нэг бол одоо би тэнд одоо би зүгээр одоо юунд цогтж байсан бишээ. Одоо зүгээр би цогтоод явж байсан бишээ. Одоо би зүгээр юу хийж яана гэ буруу хүртээд тэгээс суудгийн бол одоо ямар чөлөөч байхгүйгээр зүгээр ингээ хаяхт магадгүй. Нэг бол муугар бодож байсан бол бараг шоронд барьчихна да. Тийг бодож байна. Тийм болох нь тэр үед одоо бүр тухай үед бол над ямар сонгуульч байсангүй та одоо хэлсэн би тэр дахад бас давхцаад хэлэх хэрэггүй юм да. Одоо хоёр Банчин богдын хад дур болсон ч та дараа багш тодорхойлсон нэг олон нийт хүлээдэг боддог сүзэглэг тийм болох нь тэрийг одоо бүр алга болгочихсон. Тэгээд Актийн засгийн газраас тодорхойлсон тэрийг одоо бүр олон нийт бүр хүлээгээд авахгүйгээд сүзэгтэн бүр хүлээхгүй шүү дээ. Тэгтээ одоо бас эсвэл хийж чадах тийм эрх байхгүй айн шүү дээ одоо бас засгийн газраас. Тийм болох нь тэгээд тэрийг хүлээхгүй тэнийг одоо намайг одоо тэр гэгэнэ багш бол гэдэг. Яг гэхдээ тэр хүүхний Күктийн багш бол гэдэг учрын юу гэхдээ 10 дугаар бач бод та. 10 дугаар бачин бодгийн одоо багш нь миний наац жаг багш байгаа. Тийм болоор одоо Монгол хүн бол арай төвдөг хүнээс цаахан дээр байх гэж бодсон байдгүй юу. Одоо Күктийн засгийн газрын өвөнд орох гэж бодсон да. Тийм болоод намайг та бол гэд. Тэгээ хэлсэн. Одоо бүр шууд хэлээгүй да. Тэгээ эргээд хэлсэн. Тэгсэн та бол одоо зөв хүн байна гэ ингээд хэлсэн да. Тэгсэн би одоо энэ болохгүй юм байна гэд. Өврийн сүзгэж та одоо би нэг сүзгэхгүй хөөгтийг одоо би бүр Банчин богд байна гэд мөргөд сүзгэлээ. Тэгвэл одоо би зүгээр тоглож ясан болно ш та. Одоо сүзгэж ясан сэтгэлээс одоо тэр нэг улс төрийн толмаа биш та. Тийм болох нь одоо би гарья гэд ялцгатаад гарсан да. Цутаад гарах дээр та хэлж ясан бүр их юу байсан хүнд байсаа. Би ингэ бодож ясан да. Одоо энэ цогцсон цутаад одоо гардгийн болов гарлаа. Гарч чадахгүй бол одоо хоор одоо ингэ юухийн цогор газар байхгүй ш та. Одоо хан явах уу? Одоо минь нүдэн аниад өмнө явхаас одоо хаашаа харах зам байхгүй гэдгээд гарсан да. Их аюултай байсан. Тэгтээ одоо нэг бидэн болов бурхан шашин эсвэл шүтдэг болох нь бурхан шашинаа одоо бурхан сакусын ачаар нэг зам заагаад өгсөн да. Тэгээд Гватемалад хүрсэн. Та тэр шоуга хайсан билээ? Шоуч биш. Одоо төвд бол шоу Мог хоёр байна. Шоу бол одоо яг шоу хайна. Мог бол эрхэн татна. Эрхэн татдаг юм аа. Би эрхэн татсан чи зүгээр гэсэн юм байна. Санаа сэтгэл одоо бүр тэгжээ үчиг санаа сэтгэлээс амарч тахгүй шээ. Би Гватемалан хил дээр гүрээд бүр цэрэг ирээд намайг бидэн 5 хүнийгээ цэрэг төгөөлчихсэн байдаггүй юу. Том нохомхоо аваад ирээ, буу аваад ирээ. Тийм би ном дотор. Бүр тэгээд би миний бидэн паспортын бүрдийн хураагаад авчгаа. Тэгээ юу ч байхгүй шээ. Аага тэгээд үг мэдэхгүй. Англиар хэлж мэдэхгүй, Испаниар хэлж мэдэхгүй. Технаа тэдний юу хийж яасан ч мэдэхгүй. Тэгээд зогсоогоод бүр нэг цаг зэрэг зогсоосон да. Зогсоохд тэгээд би бүр эрхэн татаад байсан. Харин зүгээр гэж байна да. Тэгсэн нэг цагийн дараа тэдний ирээд паспортоогоо заахаар гэтгсэн. Тэгэл сонсон. Тэгээд одоо чөлөөтэй болсон. Аюултай л байсан да. Яг тийм одоо хүнд хэцүү үед хүнд үнэхээр одоо бид нэр бурхан цөсөлд залбирдаг. Гэхдээ өөрсдийнхөө яг амин дээрээ тулаад юм уу? Яг одоо үхэл амьдрал хоёр өөрсөлдөж явах үед бол хүн илүү сайн цөсөлөх хэрэгтэй баг. Тийм. Одоо тэр гагц би мэн сая хэлжсэн одоо сунгал ямар сунгалч байхгүй шүү дээ. Одоо мэн тэр сүзэг болоод сэтгэлээс одоо
Бурхан гурван эрдэнд залбираад бурхан савхус мэнэ зам заагаад өгөө. Игээр гацсан игээ залбирахаас ямар ч бодох юм байхгүй. Тэгсэн чи харан болчихлаа. Бурханы ном дотор байгаа шүү дээ тийм эгээтэй. Одоо би таны дэргэд тийм ном ярьж болохгүй. Гэхдээ одоо жаргал зовлон ямар болохыг чухдээ дурм өөрө болгоо гэж бид нэр зэрхнийхөө өвөөс салбастай гэж. Тэгэд бол бурхан чухдээ дур бол хуурмаг үгэ. Аврал бол баттай байдаг а гэж номд байдаг да тийм ээ. За ингээд би тэрий яриа өндөрлөе гэж бодож байна. Хэрвээ хизээний гэн цагта Монгол улсад удаан оршин суухаар болов та Монголд яг аль аймгийн нутаг хаанахыг сонгох вэ? Одоо би одоо энэ нутгийг хэлж мэдэхгүй байна. Би одоо анхудаа Монголд ирэхдээ Монголын хөдөө нутгийг их сайхан харагдаж байсан. Би бол бараг нэг хөдөө нутгад л суух дур байдаг юм аа. Одоо энэ тэрнийг хэлж мэдэхгүй. Тэгвэл бас Америкт яваад муу зан сурсан юм аа. Захан дулаан шиг газар байхгүй бол захан Кютэн болов бас сайхан хэцүү л байна да. Захан дулаан шиг цагаар сайн хэм газар ич шал суу гэдэг юм болов тийм шиг газар сонгох юм байна да. Таны анх сууж байсан тэр мил байлаа. Тэр бол бас их гоё модон дотор Тэгтээ жан сэрүүн багийн дотор байсан аа. Жан сэрүүн баг тийм ээ. Сэрүүн захан сэрүүн. Захан сэрүүн тийм болох захан чихтэй. Тийм болох миний одоо энэ үеийм бас захан өвдөд сайн байсангүй лээ да. Тэгээ Индианад явсан бас модтай оотой газар байгаа. Их сайхан газар байсан. Тэгээ дулаан цагаар их таардаг тийм сайхан газар байсан. Тэгээ Индиана их гоё газар байсан шүү. За ингээд одоо та Монгол чуудынхаа төлөө өргүүлж та сайхан сэтгэлээ гаргаж яадаг. Тэгээд хүүхэд багчуудаа сахуулаа, залуу үеийнхэн, ахмад үеийнхэн энэ их сайхан буянтай үлсийг бол та бүтээдэг, бүтээн байгуулалтыг хийдэг. Энийг бид нэр монголчууд бүгдээрээ үнэхээр нөгөө чиж харлаа, бийж харлаа гэдэг шиг бүгдээрээ л харж байна. За. Тийм учраас та ингээд бүхий л одоо монголчуудынхаа төлөө бас сайхан өөрийнхөө залбирал, өрөөлөө бас альдаж өгнө. Ингээд яриага өндөрлөе гэж бодчих. За баярлалаа. Одоо та өнөөдөр игээд завшаан гаргасан дээр маш их баярлалаа. Аа тэгээд одоо олон нийтэд энэ дөр одоо онцгой одоо бас бурхан шашин шүтчихсэн хүмүүсийг харж байсан байлгүй да. Энэ болох нь би одоо сая хэлсэнтэй одоо адилхан одоо гац өврэнгээ бодохгүйгээр олон нийтгээ бодох гэх заахан чухал байгаа гэдэг ямар хүн болооч олон нийтгээ заахан бодоод суужээ гэд. Бидний гэлдэг одоо өмнө харах гэртээ ард харах гэртээ өмнө харуул дандаа сайн байгаа. Тэрийг одоо бид тэмцэлэх гэдэг зоо суул өврийн ачаачтай. Ардаа нэг хардаг юм бол бид над хүрхгүй зөндөө байгаа. Одоо гудамжид явж яах нь одоо зүгээр одоо явган явжсэн хүн зөндөө байгаа шээ. Өмнө харуул том машин барьж байгаа би тийм машин барьцдаггүй гэж санаа зовно. Ардаа харах дээр явган хүн явжсэн бол одоо оо яах вэ тэр нэг машин ч байхгүй явган л явж байгаа гэж зовно. Тийм болох нь дунд байх нь сүрд ардах хүмүүсийг тусгураа. Өмнө байсан хүнийг даган бас тэгээ суудаг юм бол их сайхан болно гэх нэг би бодож байгаа. Өөрийнхөө одоо байгаа байдлаас илүү сайн яваа хүмүүсээр даган баясч бай. Даган басч байгаа. Тэг зөвхөн урагшаа битгий хар. Хас одоо биднээс ч гэсэн одоо хэцүү байгаа хүмүүс ч байгаа. Тэр хүмүүсийг битгий орхих. Битгий орхих. Бүгдээрээ хамтдаа явах юм бол хүний жаргал бол тэндээс үүддэг юм а гэж ингэж хэллээ гэж ингэж ойлголаа. За ингээд ажагийнт нь таны олон сайхан үйлсүүдийн талаар ярих хад бол бидний бол цаг уралцэхгүй байна. Гэхдээ өнөөдөр ба та ажлын хажуугаар бидний цаг гаргаж ирээд ингээд сайхан сургаалаан альтаж өөрийнхөө амьдралынхаа бас одоо мөрдөж явдаг багш нарынхаа сургаалаас хэлж өгсөн танд маш их баярлалаа. Давхтуудаа нацалж улмаан одоо монголчууд олон хүмүүсийн төлөө сайн сайхан зүйл үтээхийн тулд та улам их хурдтаа нацалж ирүүл инх байхыг хүсэн ирээе. За баярлалаа. Маш их баярлалаа. За ингээд шинэ Хошли өрөөтэй бодигаст подкастын маань намрын дугаар та бүхэнд хүрлээ. Өнөөдрийн манай дугаараар нэр нэгөөсөл оюун билэг төвийн тэргүүн, Америкийн нэгэн улс оршин суудаг Монгол гигэн ажигийнт маань оролцлоо. Ингээд та бүхэн маань гигэний одоо бүтээж байгаа ажил үйлсийг сайхан даган баясаараа. Мөн одоо хүн бүр сая гигэнтэй альцсны дагуу сэтгэл байх юм бол хүн нэгэн одоо аюу гусыг гэсэн хүн дөхөд бол буян болдгоо гэж ингэж хэлж байна. Тийм болохоор хүн бүрд бол сэтгэлээ гаргаж чадах аюу гуснаас дээш зүйлсийгч өгч чадах боломжууд байдаг. Тийм учраас гигэнийхэн ажил үйлсийг сайхан дэмжиж нэг хүүхдийн зардлыг одоо тэтгэлгийг бигөөх ахмадуудынхаа одоо төвийг хэрхэн сайн явах талаар санаа өгнөгөө бичих. За тэгээд тусны одортой хүүхдүүд бол дэлдүү янзын одоо бас хүндрэлтэй байгаа бусдад туслах эн сайхан үйлсийг бол дэмжиж нэгдэж яваарэ гэж хүсье. Ингээд өнөөдрийн одоо бидний подкаст тийм маань дугаар өндөрлж байна. Баярлалаа тав.